Good morning. Өглөөний мэнд Гумараа гэж. Hi vlog. Аа. Өглөөний 9 цаг болсон. Манай гэрийн энд жижигхэн дэлгүүр 9-өөс онгойдог байхгүй юу? Амралтын өдрүүдэд. Тэгээд Мөнхүүлээ бид хоёр дэлгүүр орох гэж байна. Шопа сүү, тийм ээ? Я. Өөр юу авах вэ? Бүлээ. Kanelbulle. Nej. Мөнхүү өөр юу авах вэ? Йогурт. Мөнхүүлээ бид хоёр дэлгүүр ороод. Тэгээд би өнөөдөр нөө зориуд амралтын өдөр анхуулаг үлдээгээд Мөнхүүлээ аваа гарсан. Яагаад гэхээр анхуулаа Мөнхүүлээ хоёртой ингээд цуг гараад одоо биеийн даалгаа ч юм уу Мөнхүүлээгээр ингээд юм авахулахаар хийх гэхлээр дандаа анхуулаа өмнөр нь ороод, тийм ээ. Миний Мөнхүүлээгээр ерөөсөө юм хийлгүүлдэг байхгүй юу. Дэлгүүр орсон ч тэгэхээр гүйжчөөд авах юмнуудаа анхуулаа цуглуулаа авчдаг. Тэгээ би зориуд энэ удаа ингэж Мөнхүүлээтэй хоёулахнаа дэлгүүр явж үзэж байна. Бараг анхны удаа ганцхан Мөнхүүлээг дагуулж явж байгаа. Байнгын хоёуланг дагуулж явдаг. Тэгээд үзье. Яах нь ямар ч байсан сүү мүү авах юмнуудаа хэлчихлээ. Тэгээ миний хүү өөрөө сонгож авч чадах нь үгүй харъя. За, миний хүү трик. Аа. So, Мөнхүүлээ. Энийг аваарай. За, татаарай. Татаарай. Оо. За, за яваарай миний хүү. Эхлээд сүү авнаа. Сүү хаана? Nej. Сүү хаана миний хүү? За, бүлээ хаана? Я. Яа, за бүлээ авъя. За, аваарай миний хүү. За, сүү хаана? Яа. За, сүүг аваарай миний хүү. Grön eller röd? Den stora. Мөнхүүлээ. Den stora. Så. Upp. Upp. Mamma hjälpa. Upp. Så. En till så. Дахиад нэгийг upp. So. За. Одоо йогурт миний хүү ямар йогурт авах вэ? Den. Аа, йогурт хаана? Den. Ja, där. За, онгойлгоорой миний хүү. Jordgubb eller blåbär? Jordgubb авах юм уу? За, гүзээлзгэнэтэй йогурт авлаа. Så. Banan. Аа, банан. Банан авах юм уу? Ja. Окей. За, аваарай миний хүү. Аа, en eller? Энэ alla авчихсан юм. Så. Så, ja. За, окей. За, явъя.. Би яг энэ үед яагаад бичлэг хийж байснаа маш сайн санаж байна. Нэг сард Мөнхүлээг яг албан ёсоор аутизмтай гэж оншилсан байхгүй юу мэргэжлийн хүмүүс. Тэгээд тухайн үед надад маш хүнд тусаад, за Мөнхүлээд одоо чадахгүй юмнууд маш их байсан. Өөрийгөө ойлгуулахад асуудалтай. Дээрээс нь сайн ярьдаггүй. За дохио зангаа ч байхгүй. Ер нь өөрийнхөө хэлээр ер нь шулганаад тэр нь сайн ойлгомжгүй ч гэдэг юм уу. Тиймэрхүү байдаг гэсэн. Тэгээ яг энэ бичлэгийг би бичиж авчаад ерөөсөө влог болгоогүй хадгалсан. Тэгээ яг энэ жилийн дараа ингээ харьцуулсан бичлэг ингээд оруулъя. Тэгээд маш их юм өөрчлөгдсөн байна, маш их юм сурсан байна. Мөнхүлээ үнэхээр мундаг болсон байна гэж харагдаж байна. Та нарт бас ямар санагдсан нь влогоо үргэлжлүүлээ үзээрэй за. Баярлалаа миний хөө. За яа. Үй элбэтэй мама. А байра. Маг. Би зураг авах гээд байгаа юм чи? За явъя. Дэлгүүр явъя. Дэлгүүр явъя. Талх авъя, сүү авъя. Өөр юу авах вэ? Гөлөө авъя. Сүү авъя. Талх авъя. Талх. Гөлөө. Гөлөө авъя. Аха. Я. Канал гөлөө авъя. Я. Би ави. Гөлөө авъя. А? Фэн. Окей, яар ингэ. Тэр окей. Ай åtta. Jag åtta. Yes, me, jag, nej, nej, mommy, I, mommy, jag åtta. Чи också? Ja. Чиний гол film үү? Jag har jag Аа, энд миний хүн үсээ зассан тий? Энд үсээ засуулсан тийм ээ? Jag vill Vänta, vänta, vänта, vänта. Йоо, цас орчихсон аймар гоё. Гадаа дулаахан тий? Дулаахан байна. За амар шинэ жилийнхаа нөө гэрлэнүүдтэй гэрлэн нөө чимэглэлтэй холбоо аймар гоё. Гоё тийм гэрэлтэй байна. Манай хотын гудамж яг энэ төв гудамж болохоор. Би тэдний нэг амралт нэг иймэрхүү одоо жоохон хүнсний юм цуглуулчаад тэгээ ороод өнөөдрийн хүүхдүүдэд усанд оруулаад тэгээ ер нь өнөөдрийн үйл ажиллагаа дуусчих байх. Би тэр тако хийж идсэн. Тэгээд таконыхоо мах нь үлдээд таконыхоо гамбир нь дууссан. Тэгээ гамбир мамбир нэмж аваад орой хоолндоо хүүхдүүд идчих байх. Би бол орой хоол идэхгүй. Яг эсвэл хар хэдэн De har sån här in fruit cake. Мөнхөл сүү авна, бүлээ авна, талх авна тийм ээ? Чи аваарай за яа. Я. Окей? Я. За чи ороод тэгээд Oh, där är хоёр сүү авна за яа. Хоёр сүү. Дөрвөн бүлээ. За би Мөнхүлээтэй цуг нэг юу тэрэг төрчээ. За тэгээд Мөнхүлээ энийг авчих Мөнхүлээ. Аа анх Жасмин хоёр цаас авчих заяа. Аха. Апple авчих, банан авчих. Ээж нь банан авсан даа. Мөнхүлээ. Бүлээ авъя, Мөнхүлээ. А чи банан авах юм уу? За банан авчих. За наашаа Мөнхүлээ.. Хоёулаа бүлнээ авъя. Аа. Kanelbulle энэ шүү дээ. Таны Аа. Маш их юм ээ. Аха. Okay. Daddy. Чам нөхөө. Okay, daddy. Энти. Okay, За баба. Daddy. На энийг хий. Мөнхөлөө хоёулаа сүү авъя. Мөнхөлөө. Мөнх. Мөнхөлөө хоёулаа сүү авъя нэш. А чи анукатай авчих. Анкутатай. За хоёулаа сүү авъя. Сүү хаана? За. Аа, тийм. Сүү хаана? Чи мэдэх үү? Аа, сүү энд байна. За, сүү хоёр сүү аваарай. Аа, энэ томоос нь авъя анхуул мөхөлөө энд байна. Энэ томыг авъя. Тэ? За, дахиад нэгийг. Яг. Одоо хинкэ авъя. Хинкэ хаана? Нааш авахд мөнхөлөө. Аа, энэ хинкэ байна. Аа, энэ экстра rökt хинкэ энээс авч. Аха. Хоёрыг авчих. Nu räcker? Ja. Okej. За, хоёулаа талх авъя. Талх. Нааш мөнхөлөө. Талх. Талх хаана? Хаана? Нааш. God morgon. За, манай хотод жинхэнэ өвөл ирлээ. Цас орсон. За, амралтын өдөр учраас бид гурав цасан хүн хийхээр гарч байна. Гэхдээ бид гурав эхлээд дэлгүүр орно те. Плов авна. Өснөө гүбэ хамар юу лээ? Morot те. Тэ. Хамар авнаа. Аа, дэлгүүрээс Hanna and Benna. Дэлгүүрээс хамар авна. Hanna and Benna. Аа. Эхлээд snögubbe хийх үү? Дараа нь shoppa. А, энэгээр хийчих. Någon kommer ta. А, энэгээр хийчих, энд хийчих. Энэ. Аха. Энэ энд хар даа. Зөндөө их цас байна. Энэ хар даа. Мм. Яг нойтон шинэхэн цас биш, өчигдөр орсон учраас мэдэхгүй нөгөө нэг өвлийн өвгөн хийх гэсэн чинь ерөөсөө болохгүй, бөөгнөрч өгөхгүй байсан. Тэгээ бид гурав зүр оронд нь гулгахаар явсан. За, тэр ч яг хөө. Тэгээ би нөгөө нэг харьцуулсан бичлэгнүүдийг орууллаа. Тэгээ Мөнхүүлийн маань маш их өөрчлөгдсөн, маш их юм сурсан. Угаасаа та нарт харагдаж байгаа ах тий. Тэгээд гоё коммент үлдээгээрэй. Дараагийн влог хүртэл тэгээд түр бай. Sub дараагүй хүмүүс байвал sub дараарай за. Bye.